Эрдэмтэн багш, эрхэм эцэг эхчүүд, анд найзуудаа бид бүхний мөнгөн анхны баярт хүрэлцэн ирсэнд талархал дэвшүүлж байна. Одоогоос 5-аас 10 жилийн өмнө урлаг хэмээх зүйлийг сонгон судлахаар оролцож ирсэн ангийн андуудаа баярыг хүргэе. Бидэнд унаж, сөгдөж, уйлах маш олон зүйлс гарч исэн ч бид тэрэнд шантралгүйгээр урагш тэмүүлсээр өдийг хүрчээ. За, үүний дараа биднийг өөрсдийн үр хүүхэд мэт хайрласан эрдэмтэн олон багш нартаа талархлыг дэвшүүлье. Дажигүүр нь ургаж исэн бяцхан шав нартаа амьдралд урлагт хэрхэн дүүлэн нисэх талаар арга ухааныг заасан та нарынхаа сургаалыг шав нар нь үргэлжлүүлэн дэлгэрүүлэн түгээх болно. За, үүний дараа бидний хамгийн том хүч болох арга гэрэлэн бидний гэр бүл урлаг хэмээх ойлгоход хэцүү юм мэргэжил бүхий зүйлээр тусалж дэмжиж байсан та бүхэндээ баярлалаа. Тэгээд та бүхэнд аз жаргал, хамгийн сайн сайхан бүхнийг хүсээд анги хамт олонныхоо өмнөөс мэхэн ёслоё. Баярлалаа. Одоо микрофоноо Ардын хөгжмийн мэргэжлийн сургуулийн оюутан Болормоо танд.